Айлах Бэби төв. Алдраа бяцхан үрсийн минь эрүүлийн хүссэн торних баяр хөөртэй инээмсэглэл, эцэг эх бүрийн хувьд аз жаргал амьдралынх нь утга учир байдаг шүү дээ. Тэгвэл эхчүүдийн алжаар тайлах Бэби төв эх үрсийн эрүүл мэнд асаргаа савилгааны чиглэлээр үйл ажиллагаа явуулж эхлээд хэдийнэ 10-аад жилийн арвин туршлагыг хуримтлуулжээ. Бэби сувилын дадлага туршлага сайтай найрсаг дотно хамт олон 0-6 сартай эх хүүхдийн асаргаа мөн залуу ээжүүдэд зориулсан хүүхдээ хэрхэн асрах сургалтыг давхар явуулж байгаагаараа онцлогтой юм аа. Үзэгч та бүхэндээ Бэби сувилын санал болгож байгаа үйлчилгээнүүдийг танилцуулъя. Үүнд хордлого тайлах эмчилгээ, халуун чулуутай бүтэн биеийн бариа, бумбтай бүтэн биеийн бариа, гоо сайхан гар хөлийн бариа гэх мэтчлэн нялх биетэй ээжүүдэд зориулсан үйлчилгээ. Хөдөлгөөн засах, агаарт гаргах, цагаар хүүхэд харуулах, даав угаах, шаардлагатай бол бусад физик эмчилгээ, цагийн тариа зэрэг хүүхдэд зориулсан үйлчилгээнүүдээ санал болгож байна. Энэ үйлчилгээнүүд нь бүгд эх хүүхэд хоёрыг эрүүл саруул байж биеэ тэнхрүүлэхэд нь тустай юм аа. Мөн эдний хамт олон дөнгөж төрсөн нялх биетэй ээжүүдэд тусгайлан зориулсан амт чанар сайтай хоол хүнсээр үйлчилгээнээс гадна тохилог тав тухтай орчин танд санал болгож байна. Нэг өрөөнд зөвхөн нэг ээж, нэг хүүхэд байдаг учир гэртээ байгаа мэт илүү тав тухтай байх боломжтой юм аа. Боломжийн үнээр агаар салхинд гарангаа асарч сувилуулах ховорхон боломжийг Baby төв танд олгож байна. Ээж аав нь энд байдаггүй хоёр залуухан улсууд хотод төрөхөөр нь яг бараг төрхөөс гараал 1-2 хоног зарим хүүхдүүд бүр төрхөөсөө шууд гараад манайд бол ирдэг. Тэгтэл бид нарт хамгийн нэгдүгээрт нь ихэд асаргаа сувилгаа хийж өгч одоо оёдол моёдолтой хүүхдүүд ирнэ шүү дээ. Охидууд. Тэдний чинь бол асрах сэвэлдэж угааж яаж өгөхөөс гадна хүүхдийн бол өлгийдөж өгнө, хүүхдийн даавууг нь угаана. Тэгээ хүүхдийн күүсийг цөглүүлж өгнө, өдөр болгон бид нар үзээд. Тэгээд хүүхдийн өдөр болгон усанд оруулж өгнө. Тэгэл ямар янзын асаргаа сэвлэг байна. Тэгээд эхийг аль болохоор амраах, хүүхдийг аль болохоор түргэн хугацааны дотор төрнүүлэх тэр талаар бид нар одоо бид нар эмч нар, манай хүүхэд асрагчид, манай бүх үйлчлэгч улсад бол тэрэн дээр онцгой анхаарч ажилладаг юм. Мөн үзэгч та бүхэндээ нэгэн таатай мэдээллийг дуулгахад эдийн засаг хямарсан энэ үед үйлчлүүлэгчдийнхээ эрэлт хэрэгцээнд тулгуурлан боломжийн үнээр цэвэр тохилог аюулгүй орчинд үр хүүхэдтэйгээ гэр бүлээрээ амарч тохилох түрээсийн шинэ үйлчилгээг санал болгож байна. Та түрээсийн байрандаа өөрсдөө хоол цайгаа бэлтгэж идэж болохоос гадна захиалан хийлгэх боломжтой юм аа. Мөн нялх хүүрээ асрах талаар мэдэхгүй чадахгүй зүйлээ 15 жил энэ салбарт ажиллаж байгаа мэргэжлийн ажилтнуудаас сурч гэртээ байгаа юм шиг халуун дулаан мэдрэмжийг авч сэтгэл амгалан амьдарч болно. Та өөрөө хүсвэл дээр дурдсан Baby төвийн үйлчилгээнүүдээс сонгон авах боломжтой. Амжилтын хөтөч нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ эхчүүдийн алжаал тайлах Baby төвийг танилцууллаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулаад хаягийг дуулгая. Baby төвийн байршлын хувьд уул ус агаар салхи хосолсон байгалийн үзэсгэлэнт сонгионы амын сонгино хайрхан амралтын газрын зүүн талд байрлаж байна. Үзэгч та бүхэн дэлгэрэнгүй мэдээллийг дэлгэцэн доорх хуудсаар холбогдон авах боломжтой. Монголын үрс маш олон болтугай.